Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын их хурлын гишүүн Б. Пүрэв Доржоос 2020 оны 4-р сарын 17-ны өдөр Монгол улсын их хурлд өргөн мэдүүлсэн онцгой албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлцэх хэсэг асуудлыг улсын их хурлын чуулганы 2021 оны 1-р сарын 22-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн. Төсвийн байнгын хороо 2021 оны 6-р сарын 22-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төсний анхны хэлэлцүүлгийг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасан журмын дагуу явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэнд танилцуулж байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн Эс Одон Туя газрын төсний зарим завсрын бүтээгдэхүүний хүний эрүүл мэнд болон эдийн засагт учруулж буй сөрөг нөлөөллийн талаар улсын хурлын гишүүн Ц Сандаг очир газрын төсний дайвар бүтээгдэхүүнд хэдэн нэр төрлийн бүтээгдэхүүн хамаардаг болон эдгээрийг импортлдог аж ахуйн нэгжүүдийн талаар улсын хурлын гишүүн Г Тэмүүлэн газрын төсний үйлдвэрийн үйл ажиллагаа эхлээгүй байгаа энэ үед газрын төсний дайвар бүтээгдэхүүн болон стандартын шаардлага хангахгүй бүтээгдэхүүнүүдийг импортлохыг зөвшөөрч байгаа талаар улсын хурлын гишүүн Ц Ананд Базар чанарын шаардлага хангахгүй төлш шатхууныг хэрэглэснээр уул уурхайн салбарт ашиглагдж байгаа техник хэрэгслүүдэд учирч буй хохирлын талаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Б Пүрэв Дорж төлш нефтийн хүнд фракц болон нафта алкилат керосинт онцгой албан дотор ногдуулахар төсөлд нэмж тусгах дээрх бүтээгдэхүүний бид нэгжид ногдуулах онцгой албан доторын хэмжээг 1 тонн тутамд 285,000 төгрөгөөр тогтоож хуулийг 2021 оны 8-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөх гэсэн зарчмын зөрүүтэй санлууд гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Төслийн талаар гаргасан зарчмын зөрүүтэй санлын томьёолыг та бүхэнд хөрвүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ онцгой албан доторын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаар төсвийн байнгын хороноос гарсан санал дүгнэлт зарчмын зөрүүтэй санлын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.